Хэд баяр хүргэе. Тэг би ерөнхий сайдаас энэ засгийн газрын 68 дугаар тогтоолыг та үзсэн үү, харсан уу, дууссан уу гэдгийг мэдмээр байна л та. Тэр засгийн газрын тэр 68 дугаар тогтоол дээр чинь тэр 28, 23 нэмэх нь 51, тэнцүү 51 гэдэг ийм тогтоол гарчээд амлалт. Тэгээ 28 г буюу тэр сангийн ам 49-тэйг нь нийлээд өнөөдөр нэг үгүй хэлэхэд болвол хурл хийгээд аа. Тэр тогтоол одоо юу гэдгийг, тэр тогтоолыг л үзэх хэрэгтэй байна да. Ингэж би энийг бол хэлмээр. Би бол энэ 49%-ийг өнөөдөр яагаад авсан, ямар учиртай гэдэг дээр бол би бас хараад судлаад явжаа. Тэгж ярих юм бол одоо энэ Эрдэнэт хэрвээ бас шууд улсын болгоно гэх юм бол энэ Эрдэнтийн бас нэрээр стандарт банкд хийсэн бас янз бүрийн өрөөд хэрвээ бидэн дээр ирэхвэл тэрийг улс төлөх болчих бас нэг аюул байгаа шүү. Өөрөөр хэлэх юм бол Эрдэнтед бас 300 сая долларын үр байгаа. Тэрнээс бас үрлцэж байгаа тэр 49%-ийг анхаарах хэрэгтэй. А гэхдээ хулгайлж байгааг нь бол дэмжиж болохгүй шүү л гэж би хэлмээр байна. Хоёрдугаарт нь ер нь энэ Эрдэнтийн энэ сайлын үнэгээд байгаа энэ зүйл дээр монголчууд бол маш их анхаарч байгаа. Тэр утгаараа өнөөдөр энэ зүйл дээр би таныг энэ хамгийн түрүүнд одоо бас анхаарал тавьж байна. Ард түмэнд үнэн ойлголт өгөөч. 1072 хувьцаа гээд мөнгө өгөөд байгааг бодохоор Монгол улсын засгийн газар их мөнгөтэй юм шиг байгаа. Гэтэл Эрдэнтийн энэ одоо 49% мөнгөхгүй гэж ярихаар юу болох вэ? Энэ миний бас бодоод байгаа асуулт асуугаад байгаа хүмүүс бол бас байгаа шүү. Энийг бас анхаараарай гэж. За би оюун орон сайдад нэг зүйл хэлмээр байна. Тэр Эрдэнтийн тэр цагаан тоосыг одоо шидэж өгөөч. Энэ цагаан тоосоос болоод одоо нэрэ говьлын иргэд бол үнэхээр зовж байна. Үнэхээр хэцүү байна. Яг нөхөн төлбөр мөлбөр өгдөг юм уу яадаг юм. Үнэхээр засгийн газар шийдэж чаддгүй юм бол. Хоёрдугаарт энэ хевлэлээр бас зарим нэгэн сонирхолтой их хайшийн та одоо энэ дээр бас хариулт өгөх хэрэгтэй гэж бодож байна. Тэр Кувейтийн судалгааны төв мөвч гэнүү юун дээр таны нэр холбоотой юм шиг үтгцэл юм шиг байна л да. Гэхдээ энэ хэр бодит одоо та бас энэ олон нийтэд хэлэх хэрэгтэй. А яамныхаа тэр олон хүмүүсийг халаха болоорой. Өргөдлийн байнгын орон дээр өмнө өчнөө хүн халаад бөө юм болж ирсэн. Одоо нөгөө барын амнаас гараад Арслангийн аманд орв гэд бид хэдийгээр нэг дор 4 жил суусан ч гэсэн би хэрвээ тиймэрхүү зүйлүүд ивэл дивчихгүй шүү гэж хэлмээр. Яагаад гэвэл мэрэгсэн мэрэгжлийн гэдэг чинь тэнд байгаа мэрэгжлийн хүмүүстэй хамтарч ажиллах гэж би ойлгоод байгаа. Тэгэхээр хамтарч ажиллахын тулд мэрэгжлийн хүмүүсээс татгалзахгүй байх хэрэгтэй гэж ойлгоод байгаа. Тэнд бол олон жил ажилласан хүмүүс байдаг. Нэг тэтгэвртэй гарахаас нь 2-3 жил болж байгаа хүмүүсийг хүртэл халаал тэгэл явуулчихдаг талууд байдаг. Тэрийг одоо хийж болохгүй шүү гэдгийг би хатуу сануулмаар байна. Тэгээ танд ажлын амжилт хүсье. Тэгээ тэр цагаан тоосон дээр заавал арах хэмжээ аваарай. Та бас энэ сэдвээр мэдэх ёстой, мэдчихэж байгаа гэж би ойлгож байгаа шүү гэж хэлсэж баярлаа. За. Оюу оролцоо хариулах уу? За, басан хөгшиний асуултанд хариулъя. Кувейтийн судалгааны төв, Монгол Кувейтийн судалгааны төв гэж төрийн бус байгууллага байдаг. За, анх байгаль орчны сайдаар очиж ажиллаж байхад ер нь бол одоо Кувейтийн засгийн газраас өгсөн ийм одоо тусламж ямар ч эзэнгүй, ямар ч өмчийн харьяалалгүй, ямар ч одоо эзэнгүй орхигдсон нэгэн олон одоо тэрүүн төрний хөрөнгө бол эзэнгүй орхигдсан байсан. Тэгээ Кувейтийн засгийн газар энэ Монгол сууж байгаа элчин сайд нь бол надтай бас уулзаж тэр үед ер нь бол энийг нэг төрийн бус байгууллагын хэлбрээр нь ажилуулад энэ өмчийг нэг эзэнтэй энэ барилга байшинг нэг ашиглалтанд оруулад үнэхээр одоо Монголд нэг энэ байгаль орчны чиглэлээр судалгааны ажил хийдэг эрдэмтэн судлаачдыг ажилдаг ийм нэг байгууллага болгож өгөөч гэж гуйсан. За тэр нурдсан байсан барилга байшинг ашиглалтанд оруулах ажлыг Кувейтийн одоо элчин сайдын яамд санал тавьж хөрөнгийн асуудлын шийдвэрлүүлж тэр барилгыг ашиглалтанд оруулад Монгол Кувейтийн судалгааны төв гэж төрийн бус байгууллагыг байгуулж тухайн үед Монгол улсын засгийн газраас одоо хэрэглэх газраас бүрэлдэхүүн орж за мөн Монголд үйл ажиллагаагаа явуулж байгаа Монгол улсын их сургууль за мөн шинжлэх ухааны академ одоо стратеги судлалын хүрээлэн Монгол улсын шинжлэх ухааны академ гэсэн ийм төрийн бус судалгааны бүх байгууллагуудын оролцоотойгоор төрийн бус байгууллага байгуулагдаж
энэ одоо удирдах зөвлөлийн ажиллуулж ингээд энэ одоо үйл ажиллагаа бол хэвийн явагдах ийм нөхцөл боломжийг бол бид бүрдүүлсэн. Энэ бол нэг удаагийн өгсөн тусламжийн нэг төрөг бүхнийг тухайн байгууллагын үйл ажиллагаа төрийн бус байгууллагыг хэвийн үйл ажиллагаагаа явуулахд зориулж өнөөдөр ажилдаг болсон. За би өнөөдөр энэ Монгол Улсын их хурлын 76 гишүүн за ер нь шинжлэх ухааны байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийг тэр одоо барилга байшин тэнд явж байгаа үйл ажиллагааг нүдэрээ очиж үзээсэй гэж бодож байгаа. За ингээд Монгол Улсын засгийн газрын одоо хуралдаанаар орж шийдвэр гарсан. За өөрөөр хэлбэл төрийн бус байгууллагын зарим чиг үүргийг одоо төрийн бус байгууллагуудаар гүйцэтгүүлэх юм одоо гэрээ хийгдсэн. За энэнийхээ дагуу бол явсан. За энд бол ямар нэг улсын өмч хөрөнгө тэнд одоо нэгч дүүрэг байдгүй Куэтийн засгийн газрын хөрөнгө байдаг. А тэгтээ төрийн бус байгууллагын зарим чиг үүргийг одоо гүйцэтгэж байгаа ийм үйл ажиллагаа явж байгаамаа. Тийм учраас сая одоо намайг сайдад нэр дэвшгийн 4-5 хоногийн хугацаанд одоо зарим нэг хүмүүс буруу ойлголттойгоор хэвлэл мэдээлэлээр ийм гүтгсэн янз бүрийн мэдээллийг тарааж ирсэн. Тэгээд таны сайн хилдэгчлэн энэ бол амьдрал дээр ийм зүйл байсан. Тэгээд дараа нь одоо та бүхнийгээ бас очиж тэр байгууллагын үйл ажиллагаа ямар түвшинд явж яаж судалгааны ажлууд хийгдэж тэнд өнөөдөр төрийн бус байгууллагууд цуглаж за өнөөдөр байгаль орчны чиглэлээр үйл ажиллагаа явж байгаа байгууллагууд ажиллаа хийж болж байгааг хараасаа гэж бодож хүсэж байна. За баасан хөвшин маань сэлж байна. Үнэхээр одоо Эрдэнтийн цагаан тоосны асуудлыг шийдэж өгөрөө гэж. За ер нь бол байгаль орчны асуудалтай холбоотой ийм олон асуудлуудыг бид бас хамтран үзэж та бүхэнтэй бас хамтран энэ асуудлыг шийдэхин төлөө хамтран зүтгэж ажилланаа. Өнөөдөр мөн бас одоо байнгын хорооны хуралдаан дээр манай жавхлан гишүүн за мөн бас одоо сүхбат гишүүн энэ төр үг хэлэхдээ бас хэлсэн ер нь үнэхээр одоо байгаль их дэлхийгээ харилан хамгаалахын төлөө намсыг хурлын 76 гишүүн бол анхаарч хамтран ажиллана гэж би найдаж байгаа. Өнөөдөр дэлхийн нийтээрээ уур амьсгалын өөрчлөлт энэ цөлжилт байгаль их дэлхийгээ харилан хамгаалж үнэхээр лус авдгаасаа гүйж бид амьдарч чадж байгаа юм бол түүнийхээ төлөө хариу үйлдэлийг хийж их дэлхийгээ харилан хамгаалахын төлөө Монгол Улсын их хурл засгийн газар хамтран ажиллана гэж найдаж байна. Ингээд та бүхний итгэлийг хүлээж энэ ажлыг бас авч энэ төлөө хүчин зүтгэж ажиллах болно гэж хэлмээр байна. Баярлалаа. За, Ганбаатар гишүүн асуултаа асууж үгүй ли?